Боломжийн маань зөвхөн эрдэм номшондоо зогсохгүй, өвдөгч боловсрол хүмүүжилтэд иргэд болохыг зорино. Пионерийн ордон, хөгжим бүжгийн болон дүрслэх урлагийн сургууль, олон бүлэм дугуйланд манай өсвөрийн багчууд өөр өөрсдийн сонирхлын дагуу суралцдаг юм. Өнөөдөр Монголын Хүүхдийн Урлан бүтээгдэхүүн 30 жилээ тохиож байна. Бид 30 жилийн хугацаанд 30 гаруй мянган хүүхд багчуудыг амьдралын арга ухаанд сургаж, мэрэгжлийн чиг баримжаатай болгож, ирээдүйд нь хөдөлмөрч бүтээлч иргэн болгон төлөвшүүлэхийн төлөө хичээн зүтгэж ажиллалаа. Монголын Хүүхдийн Урлан бүтээгдэхүүн маань Монгол улсад цорын ганц үн төлбөргүй үйл ажиллагаа явуулдаг юм байгууллага байгаа. Тэгээд 30 жилийн хугацаанд үнэхээр Монголынхоо мянган хүүхд багчуудыг үн төлбөргүй сургаж, үн төлбөргүй тэднийхээ төлөө сэтгэл зүрхээ гаргаж ажилласан ийм сайхан байгууллага. Тэгээ өнөөдөр 15 төрлийн 23 дугууланд нийт 2000 гаруй хүүхд ингээд суралцж байна. Манай Монголын Хүүхдийн Урлан бүтээгдэхүүн маань энэ ордон бол маш сайхан баялаг түүхтэй ийм ордон. Тухайн үед 5 дугаар богд Жавзан дам бутагтын шар өргөөний хойно Бацгаан хэмээх нэгэн сайхан төмөн хүний багтаамжтай дуган байсан юм билээ. Тэгээд тэрхүү дуганы бас суурин дээр баригдсан ийм сайхан энергитэй газар юм аа. 1958 оноос хойш Монголын пионерийн ордон маань үйл ажиллагаа явуулж байгаад хэсэг хугацаанд бол зогссон. Тэгээд 1988 оноос ардын багш Бавгийн цэрэнд орж байгаа санаачилгаар тэр хүний шинэлэг технологи дээр үндэслэж Монголын Хүүхдийн Урлан бүтээгдэхүүн маань үүсгэн байгуулагдсан юм аа. Тэгээд тухайн үедээ пионер сурагчдын сургалт үйлдвэрлэлийн төв нэртэйгээр байгуулагдаж, хожим 1993 онд Монголын Хүүхдийн Урлан бүтээгдэхүүн болон нэрээ өөрчилсөн. 58 онд бол анх Монголын Хүүхдийн пионерийн ордон гэж байгуулагдсан. Энэ одоогийн урлан бүтээгдэхүүн барилга байгууламжийн 60 гаруй жилийн түүхтэй. Хүүхдийн урлан бүтээгдэхүүн гэж монголчууд бүгдээрээ мэднэ. Энийг цагдаар бол энэ Монголын пионерийн ордон гэж байлаа. За одоогоос харах хөдөлгөөн 50 жилийн тэртээ 47-8 жилийн тэртээ энэ ордонд Монголын пионер сурагчдын урлагийн үйлчлэг болж бид орногоо өсөрж алтан медаль авч ирсэн. Монголын пионерийн хүүхдийн байгууллагын түүхэнд байдаг л да. Одоо энэ хүүхдийн урлан бүтээгдэхүүний үүдэнд байгаа октоорын хувьсгалын их удирдагч Владимир Ильич Ленины багын Булодигийн хөшөг миний эцэг Монгол улсын урлагийн гавьяастан Чимдийн дасцог 1976 онд урлаж бүтээсэн. 60-аад оны ихэнх үед бол Монголын пионерийн ордон болон Монголын пионерийн төв зөвлөлийн харьяанд удирдлаганд нэг үгээр хэлэх юм бол улсын мэдлэг байсан. онд би сайдны зөвлөлийн дараа ажиллаж байхдаа энэ төвийг бие даасан тийм байгууллага болгож ажиллах тийм шийдвэр гаргаж байсан юм байна. Зах зээлд бол айл аж ахуйн нэгж байгууллага, хүүхдийн байгууллага татан буугдаад санхүүгийн хүнд байдалд ороод өрн дараа хийгээд үгүй болоод ингэцнийг хэлж барах уу. Тэгэхэд өнөөдөр манай урлан бүтээгдэхүүн хамт олон бол яг нэр нь өөрчлөгдсөн болохоос биш. Уламжилт үйл ажиллагаа хийдэг юм нь бол огт өөрчлөгдөөгүй, харин бэхжээд бааз суурин сайхан болоод ингээд 30 жилийнхээ хойг тэмдэглэнэ гэдээ ингээд сууж байгаа асуудал бол хүүхдийн төлөө сэтгэлтэй иргэн болгонд бахархуу штэ ийм сайхан баяр үйл явдлаа.
Одоо ардын хүүхдийг өнгөө сургадаг газар хааваа нөгөө урлан бүтээх төв байгаа юм. Урлан бүтээх төвийн хуучин захирал Боогийн чирэн дорж тэр нэг ангийнх юм аа. Манай туга алтан хүрээтэй жааз энэ алтан тэнгэрийн жааз тэр чинь дандаа тэр дазаа замын бурхан нэг жаазлж өгсөн. Дандаа алтан боломжийг санаачтай. Чирэн дорж маань их юм сэддэг санаа, шинийг санаачдыг тэргөө гинэд явуулсан. Энэ ордоргүй ягаад ч юм надад бол юусэн бишрэлтэй. Ер нь зүгээр миний авьяас бэлэг гэдэг юм уу бүгдийг далсан тэр өргөө мэд санагддаг. Энд би дандаа орж ирж явахдаа их бэлгшээж багнасаа их олон зүйлийг боддог. Нэг хэсэг жилүүдэд би энд худалчинд өдрөөхөн ирдэг байсан гэж хэлж байна. Тэр үл миний эрхэм сайхан анд Монголын нэг саяын гээгүүлэгч гэж биелмээр санагддаг. Цэрэн дорж байгаа тухай ярихгүй ч болохгүй л дээ. Эрт цагийн сайхан бүрээдийн анд юм. 1980 хэд онд эвлэн байгууллагын ажилтан байхдаа бид нар Шейх Монголын залуучуудын фестивальд хамт явж байсан. Тэр үеэс л одоо сэтгэл санаагаа яндаг. Дандаа бадрангуй юм ярина. Дандаа сайн сайхныг ярина. Хүн тийм өөдрөг байж болохоор доо гэмээр хүн байдаг. Хүүхдийн урлан бүтээгдэхүүн зүгээр л та нар зориод дээр. Та нарыг зүгээр л гайхалтай сайхан уран бүтээлч багш нар дээр нь манай цэрэн дорж багш юм. Энэ хойч үедээ үлдээсэн энэ сайхан орт гарч та бүхнийг бэлхнээ алгаа тосж байгаа жоохон хүүхч ингээл бүгд сайхан хүлээж аав. Би зориуд талигч цэрэн дорж ардын багшийг одоо дурсахыг онцлон тэмдэглэж хэлхийг хүсэж байна. Энэ ордныг одоо улам жилд чиг үүргийг бутаргаад алга болгоогүй. Пианерын ордон хүүхдийн урлан бүтээх төв болгоод ингээд өдий хүртэл өдий зэрэгтэй аваад явхад бол цэрэн дорж ардын багш бол их чухал үүрэг гүйцэтгсэн. Тэгээ энэ урлан бүтээх төвийн үйл ажиллагаа бол тэгж устдад үгүй болчих юм чиг үүрэгтэй байгуулга бол огт биш л дээ. Боогийн цэрэн дорж гэж хүн авч явсан. Би сайн таньдаг байсан. Тэр үеийн зөвхөн хотбод улсад одоо Монголоос суралцж байсан одоо техник мэдийн сургууль суралцж байсан хүүхдүүдэд багшаар очоод тэгээд тэнд байж байхдаа тэр урлан бүтээх юмнуудыг бол тэр орсуудаас нэлээд сайн санаа авч сурч аваад тэгээд ирээд энд ерөөсөө хүүхдүүдэд одоо ингээд урлан бүтээх юмд сурах юм байна гэж тэр одоо санаачилж ажилласан хүн л дээ. 1983 онд бид Монголд ирсэн. Пионер сурагчдын ордон гэж байлаа шүү дээ энэ урд. Тэрэн захирлаар ирээл тэгэл тэнд ажиллаж байгаа л. Тэндээ бас энэ сүрлэн юугаа наамлаа хийдэг байсан урд ордонд. Тэгээ ерөөсөө би юу яа. Тусдан нэг тийм сургалтын газар байгуулах нь зүйтэй юм байна. Хүүхдүүдийг суралцуулъя гэж яриад тэгээ нөгөөт маань явж байгаа л одоо энэ дуураймаар орж иж зөвшөөрүүлээл. Тэгээ тогтоол гаргавлаа. Тэгээд энэ одоо хуучин Бэнерийн ордонд 1988 оны 9 сард үлдээ нээсэн байгаа энэ хүүхдийн пиано сурагчдын сургалт үйлдвэрлэлийн төв гэдэг юм нээсэн. Монголын пианер сурагчдын сургалт үйлдвэрлэлийн төв гэдэг нэр хаягтайгаар анх байгуулсан байгаа 1988 он. Анх урлан бүтээх төвд бид нар ирэхэд бол цэрэн дорж багш маань тэгээд алтан гэрэл багш би мөн инженер техникийн ажилтан баяраа дэд захирлаар дашчимц гэд бид 5 хүн анх ирсэн байгаа. Тэгээд үйлчлэгчээр Бямба гэж ихч байсан. Тэр маань одоо бурхан болсон байгаа. Тэгээд бид хэдл энэ урлан бүтээх төвийг анх байгуулад 2 дуулан хичээлүүлсэн. Эхний ээлжинд сүрлэн наамлыг алтан гэрэл сүрлэн сүлжмлээ би дагнаж хичээлж одоо урлан бүтээх төвөг анхны тулгын чулууг тавилдсан байгаамаа. Тэгэхээр цэрэн дорж байгаа тухай олон зүйлийг ярьж болох юм. Тэгээ энд бол олон зүйлийн дурдгал байх боловч нэг юм шүлэг үлдэжээ. Цэрэн дорж би захиалгаар би урлан бүтээх төвийг захиалгаар дэлхийн гоо сайхан хөгнүүдээр үзүүлэн гаргасан цэрэн дорж. Тэгээд хамт олон гэсэн шүлэг өчөөсөн. Хамт олон миний сэтгэлийн жигүүр хамт олон
миний итгэлийн дээд хайраар та нар намайг бөөлж байсан, халамжаараа та нар намайг өргөж байсан. Хэлсэн үгүй хүмүүс эрэгтэй байсан бол би ч та нарыг хийсэн ажил бүхэн минь биелж байсан бол та нарынхаа алсын далайд хөвж яваа усан онгоц шиг багчуудын ордноор алдарны тавцанд хамт жолоодож та нар явцгаасан аяд дуу хөгжим найраг хурлын дуу цуурайг адилхан эндээс дуурсгасан та нар хамт зүтгэлцсэн шагнуултай бидж хамт олон байцгаасан загнуултай бид хамт байцгаасан эрдэнтнийг олоод иргэвэл та нараас би аваад ирнэ эрдмийг өрлөөд иргэвэл та нарыг би дээдлээд ирнэ оцсар хоёрыг ялгаж салгаж болдгоо шиг орчлон хүн хоёрыг агсааж болдгоо шиг ондоо газар хаанч явлаа гэсэн та нартайгаа би хамт ордон барилга музей үзэсгэлэнгийн тангимд та нартайгаа би хамт алархуу тоглоомтгай захирамжтай шигсэн аманцар цайлган бас жаахан автай ангийнхандаа бол бавуу очтой та нартай бол дарга нэртэй анд нөхөр цэрэнд орж байгаа бити мартаараа гэсэн ийм зүйлийг итчихсэн гар наарган надад үлдсэнийг сонирхолж ярьлаа. За манай хамт олон бол 1988 онд байгуулагдсан цагаас эхлээд аливаа байгууллагын одоо бат бих ард тал бол одоо байгууллагын амжилттай өсөн дэвжхийн одоо үндэс гэдэг энэ одоо үндсэн дээр бид нар бол одоо ажил амьдралынхаа эрч хүч, цог золбоо бүх юмыг хүүхдийнхаа урлан бүтээх төвийн энэ сайхан энерги шингэсэн энэ сайхан байгууллагынхаа төлөө зориулан ажиллаж ирсэн ийм хамт олон юм аа. За Монголын Хүүхдийн Урлан бүтээх төвийн уран бичлэгийн анги одоо нийтдээ 200 гаруй хүүхд суралцж байна. За энэ Монголын Хүүхдийн Урлан бүтээх төв дээр анхны одоо бүтэн жилийн хөтөлбөрөөр Монгол уран бичлэг заадаг Монголд одоо царан ганц одоо байгал байна. Тэгээ энэ бол түнд сургуулийн ахлагангийн хүүхдүүд суралцж байна. За манай хүүхдүүд энэ одоо жилдээ бол нэг 4-5 олон улсын болоод орон нутаг одоо нийслэл дүүргийн үзлэн уралдаан олимпиадад бол амжилттай оролцож байна. Одоо өнгөрсөн жил Монгол туурхтны хүүхдүүдийн уран бичлэгийн анх дугаар наадам Монгол Улсын ерөнхийлөгчийн ээлд оролдог мөнх тэнгэрийн бичиг уран бичлэгийн үзэсгэлэн одоо тэгээд дэлхийн яруу найргийн өдөр зохион байгуулдаг яруу найраг уран бичлэгийн үзэсгэлэн одоо үндэсний бичиг үсгийн баяраар зохиодог бичиг соёл үзэсгэлэн ингээд томоохон 5-6 үзэсгэлэн ингээд уралдаанууд бол амжилттай оролцож байна. За хүүхдүүд бол эхлээд энэ дээр монгол бичгээ эхлээд үсгийн тэг одоо хичээнгөө бичгээ зураад тэгээд цаашлаад одоо биерийн бичлэг уран бичлэгт ингээд сонирхон суралцж байна. Одоо энд дунд сургуульд бол одоо Монгол уран бичлэгийн хичээл бол одоо үндсэндээ бол заах багш нар бол байхгүй. Яг зөвлөн одоо энэ маань одоо яг Монгол уран бичлэгийн чиглэлээр төгсгдөг ихтэй сургуулиудын бол Монгол Улсын сургууль мөн бийсгээ байгууллагууд бол байхгүй. Тэгэхээр энэ хүүхдүүд маань өөрсдөө бие дааж сурч байгаа. Тэгээ энд бол хүүхдүүд нь сурахаар бол монгол бичгээ, монгол түүх соёлоо сурч байна. Тэгвэл юм сурнууд спорттой адил урлагчтай мэдээж хүүхдээс нүр их хүч хөдөлмөр шаарддаг. Энэтэй адилхан уран бичлэг гэдэг маань өөрөө хүүхд төвчээртэй, өөрөө урлагийн мэдрэмжтэй, тэгээ шүлэг яруу найраг сонирхдаг олон талын юм сурсан. Тэгээд тэрүүрээ бас бүтээлээрээ бас олон улсын болгоод одоо янз бүрийн үзлэн уралдаанд орж өөрийгөө нээж байна. Бас хамт олон сургууль багш нартай бас Монгол уран бичлэгийн талаар өөрсдийнх нь сурсан бизнээ хуваалцж байна. Зураг бол хавтгай дээр төрсөлдөг бол баримл бол орон зай шийдлийг маш төлхөө харуулдаг. Зөвхөн хавтгай дээр төрсөн биш одоо дөрвөн зүгээс нь дээрээс доороос нь ингээд орон зайн шийдлүүдийг харуулдаг болохоор зэрэг нэг баримл маань 4 зурагтай тэнцэнэ гэж хэлж болохоор уран баримл нь болохоор ер нь хэлбэр формын ойлголтыг маш сайн ойлгосон байх хэрэгтэй. Ер нь гурвалжин дөрвөлжин гэж юу юм бэ гэдэг хамгийн ихний ойлголтоос л эхэлнэ. Цэцэрлэгийн насны хүүхдүүд бол 10 жилийн хүүхдүүд анхан суралцж байгаа хүүхдүүд тэгэхээр зөвхөн л баримлын шавраар гурвалжин дөрвөлжин геометрийн төрс хийдэг бол энэ өөрөө баримлын
үнцэн суур юм а гэдгийг бас хэлэх хэрэгтэй. Манай уран баримлын ангид бол энэ жилийн хугацаанд бол 100 гаруй хүүхэд суралцлаа. Цаашдаа хүүхдүүдийн тоо жилээс жилд нэмэгдэж явж байгаа. За яг уран бүтээлч хүүхдүүдийг бэлтгэхэд бол эхлээд сууц сурж байгаа. Уран бүтээлч хүүхд болгон сууц сурна гэдэг маань хүүхд өөрөө одоо хичээлээ хийнэ, онц сурна л гэсэн үг. Урлаг бол хүүхдийг бол соён гэгэрүүлж идэг, одоо ухааруулж идэг, ямар нэгэн бясалгал хийлгэж идэг. Зүгээр л одоо яг уран бүтээлч болохгүй ч гэсэн одоо урлагийн мэдлэгтэй болно гэдэг чинь энэ дээр бол маш том суурь яж идэг. Хадаглал одоо гэр орондоо аль тавилгын хажууд тавих уу, орон зайн шийдлүүдийг яаж тавих уу гэх хамгийн энгийн жишээ бол ерөөсөө баримлчин хүүхдүүд маань уран бүтээлч сурж байгаа хүүхд багчууд маань энэнийг бол эзэмшиж идэг байгаа. Хөдөлмөр хийж багаасаа сурсан хүн чинь бусдын хөдөлмөрөөр үтээсэн зүйлийг бол хайрладаг, хамгаалдаг, шал өөр хүмүүжлтэй байдаг юм л да. Хүндрэлтний бий болгосон юмыг хүүхэд өөрөө бий болгож санд сэрж хүндрэлтний соёл иргэншилтэд ойрхон байх явдлууд 21-р зууны байтугай альч зууны хүүхдүүдийн хамгийн чухал зүйл байдаг. Маш олон гайхалтай, ямар олон одоо хүүхдүүдийн гараар бүтсэн, багш нарын гараар бүтсэн гайхалтай бүтээлүүд бид бүхний өмнө амьлаад байж байна. Олон хүүхдүүд өөрсдийнхөө зам мөрийг зөв олж өөрийнхөө ирээдүйн хойчин одоо бүтээх, туурвах тэр эрч хүчийг бол энэ урлан бүтээгдэхүүнээс маш олон хүүхдүүд бол авсан. Яг тэгвэл ингээд бид нар үүднээс нь ингээд ороод харахад л өнөөдөр ямар гоё цэглэлсэн эргэн тойрон л яг л хүүхдийн одоо үнэхээр гайхалтай ийм орд харш, ийм сайхан урлан бүтээх төв гэдэг энэ байгууллага бол Монголд ерөөсөө энэс өөр хаач байхгүй. Энэ бол Монголд ерөөсөө л ганц. Монголын ер нь ганцаараа энэ урлан бүтээх төв бол хүүхдүүдтэй одоо сурах үйлдвэрлэл юм хийж сурах ажлыг бол үн төлбөргүйгээр зохион байгуулдаг энэ сургууль. Энэ бол одоо манайд ер нь үндэггүй төлбөргүй юм байхгүй болчихоо үедээ энэ бол маш их буянтай үйлдэл хийж байгаа. Хүүхдүүдтэй одоо үйлдвэрлэлд нь ер нь үндсэндээ бол одоо амьдрал сургаж байгаа юм л да. Яаж авч явах вэ? Яаж юм бүтээх вэ? Юу санаачлах вэ гэдгийг бол хүүхдэд сургаж өгч байгаа. Маш их зөв хүмүүжил олгож байгаа юм байгуулга л да. Түрүүн биелсэн шүү дээ. Тэр хүүхэд дотроо маш их зүйлийг боддог. Тэрийг гаргаж ирч чадахгүй асрыг хүүхдүүд гэрийн хоройн гэртээ ч юм уу суралцж чадахгүй, мөнгө төгрөг байхгүй. Тийм учраас суралцж чадахгүй. Тийм хүүхдүүд одоо ч гэсэн байж л байгаа шүү. Тэгвэл тэр хүүхдүүд зүгээр л та нар хүүхдийн урлан бүтээгдэхүүн зүгээр л та нар зориод дээр. Ер нь ардын боловсролын хуулинд бол хүүхдүүдээс мөнгө авах ёсгүй, мөнгөөр сурах ёсгүй гэд ерөөсөө хүүхдүүдээс мөнгө авдаггүй, зүгээр сургадаг байсан. Тэгээд одоо энэ хүүхдүүдийг ингэж сургаад энэ ч одоо өдөржингөө хүүхдүүд ингээд яхан зарим нь хичээл тарчаа шууд энэ дээрээ ирнэ. Тэгэл хүүхдүүд идэх юм байхгүй, зарим нь хоолооч идэж чадахгүй хоос ирнэ. Ингээд хүүхдүүд өлсөд байх юм. Энэ хүүхдүүдэд яах вэ гэж ингэж. Ерөөсөө энэ хэнтийн мэнтий дадалтайгаа ярий. Тэгээд тэндээс аарц центр авъя гэж яриад тэгэл өвгөн чинь аарц хэнтийн аймагаас цэнхэр мандлаас дадлаас гэдэг ингээд аарц авдаг болсон. Тэгээд аарц авал өдөртөө хүүхдүүдэд сайхан аарц уцалгаж өгнө. Хүүхдүүд чинь тэрнийг аваад хөөхөн хацарнуудаагаад баяртай нарггүй байдаг байсан шүү дээ. Тэгээд одоо ч хэвээр нь одоо энэ захирал маань бас л уулгаж идүүлж байгаа юм шиг байна лээ хүүхдүүдтэй. Мэргэжлийн чиг баримжаа олж байгаа үн төлбөргүй одоо өвдийн цагт эдшилэг сайтай үн төлбөргүй аарцаар үйлчилдэг хүүхдийн урлан бүтээх төвийн хамт олон бол маш ажил хөдөлмөрч нэг ангид ороход нэг юм хийж जैन сүрлээр юм хийж जैन өшөө янз бүрийн юм хийж тэнд хүүхдүүдийг сургадаг өөстөө сураад зогсохгүй хүүхдүүдийг сургадаг үн төлбөргүй үйлчилгээ үзүүл Монгол улсад үн төлбөргүй үйлчилж байгаа цорын ганц газар бол хүүхдийн урлан бүтээх төв. За та бүгдээ хүүхдийн урлан бүтээх төв байгуулагдсны
30 жилийн ойн баярын мэнд төрөё. 1988 оноос өсвөр үеийнхэнд одоо чөлөөт цагийг боловсон зөв боловсон өнгөрүүлэхэд энэ хүүхдийн урлан бүтээгдэхүүн одоо сүрлэн наамлын дугуйлан болон бусад дугуйлангуудыг энд анх ажиллуулсан байдیں۔ Өөрсөн арга технологийн мэдээд авсан зүйл одоо бүр зарим хүүхдүүд ч салахгүй шүү дээ. PC-нд орлоо гэдэг шиг л одоо бараг тэрэн шиг за хичээл тарлаа яв гэдэг очиж явах одоо багшаа би энийг дуусгаад одоо энийг одоо ганцхан юм л лээ. Тэгтлээ хүүхдүүд их ордог сонирхдаг байхгүй одоо. Нэгдүгээр хүүхдийг маш мэдрэмжтэй болгож байгаа. Зургийн мэдрэмжтэй, өнгийн мэдрэмжтэй болгож байгаа. Тэн дээр нөгөө зохиомж гэж гарч иж байгаа байхгүй. Тэгтээ тэргүй хүүхэд зурдаг л байх юм бол хүүхэд бол тэгээд энийг хийхтэй бол дороо аргыг олчихно. За Монголд мань яг хүүхдийн гэсэн татвартай байгууллагууд бол маш цөөхөн үлдсэн. Яг энэ чиглэлээр ажиллаж байгаа цорын ганц байгууллага урлан бүтээх төв мөн байгаа. Тэгээд энэ байгууллага нь болохоор үн төлбөргүйгээр хүүхдүүдийг сургаад тэдэнд бас маш өндөр боломжуудыг нээж өгдөг. Тэгээд энэ байгууллагын оршин тогтнож байгаа орчин нь болохоор оршин тогтнож үндэс нь болохоор хүүхдийн гэсэн сэтгэлтэй маш олон хүмүүсийн хөдөлмөр зүтгэл дээр нь болохоор бас байгууллагуудын удирдлагуудын зөв менежмент хамт олонны бүтээл сэтгэлгээ бас суралцж байгаа хүүхдүүдийн бас үнэхээр урам зоригт байдаг болов гэж би боддог. Энд суралцдаг хүүхдүүд эхлээд бодож боловсруулсан санаагаа гарын урыг оруулан бүтээж дараагаар нь түүндээ бол одоо өөрийнхөө оюун санааг бол шингээж нийтийн хүртээл болгож үзмэр болгож энэ одоо сайхан энэ ордны одоо байнгын үзмрийн танхимыг баяжуулдаг. Энэ галерей дотор ингээд явж ирсэн Монголын хүүхэд хизээ нагнад хүн төрөлхтний ямар суутан болгохыг хинч таашгүй шүү дээ. Агуу юм байгуулсан учраас өнөөдөр энд хинч хүрч чадахгүй байхгүй юу? Хуучин хүүхдийн ордон байсан гэдээ байшин байвал өдөд алидын нураадсан. Өндөр байшин барина гээл дарцсан байгаа шүү дээ. Энэ ордон бол хүүхдийн хөгжлийн асуудлыг онцгойд анхаарч ирсэн. Хүүхдийг бүлтээлчээр сэтгэх, хүүхдийг одоо уран зургаар урлаг соёлоор хүүхдийг хүмүүжүүлэх энэ асуудалд бол энэ хамт олон бол хичээж чармаач ажиллаж ирсэн. За манайх урлан бүтээгдэхүүн анх бол сүрлэн наамал, сүрлэн сүлжмэл гэж орж ирсэн. Тэгээд сүрэл маань өөрөө дан наамал, давхар наамал, сүрлэн сүлжмэл гэсэн ийм гурван төрөл дээр хөгждөг. Би бол өөрөө сүрлэн сүлжмэлийн дугуйлан хичээлүүлдэг. Хүүхдүүд маань энэ сүрлэн сүлжмэлийг шүлжээ сурснаар гарын хурууны үзүүрээр шүлжигддэг болохоор маш их тийм гарын урууны эвдүү их сууж өгдөг, гарын их урдуу сууж өгдөг. Зураг зурж чаддгүй хүүхдүүд орж ирээд 1 жил 2 жил явсны дараа бол зургийг бол маш сайхан зурдаг. Тийм гарын эвдүү их сууж өгдөг, маш их сайн сууж сурдаг. Оюун ухааны хөгжиж ирдэг. Яг тэгэхээр зэрэг сүрлэн сүлжмэл маань өөрөө 17-18 төрлийн шүлжээс байдаг. Тийм болохоор зэрэг тэр шүлжээсээрээ тэр болгоныг шүлжээ сурж байгаа болохоор хүүхдүүдийн одоо айгуусан хөгжиж ирдэг. Хүүхдийн ертөнц гэдэг чинь өөрөө их гоё гэрэлтэй гэгээтэй ертөнц шүү дээ. Тийм болохоор хүүхдтэй ажиллах айгуу урам зоригтой сайхан байдаг. Хүүхдийн урлан бүтээгдэхүүн анхан шатны дугуйлан маань 2-5 дахь ангийн хүүхдүүдийг авч суралцуулдаг юм аа. 2 жил суралцуулаад суур одоо мэдлгүүдийг олгоод 30% нь зураг зуруулаад 70% нь одоо ах шатны наамал, ойдол, одоо баримл гээд жижиг мэрэгжлийн одоо ангиудынхаа суурьуудыг олгоо явуулдаг дугуйл юм байна. Тэгээ 2 жил сураад хүүхдүүд маань дэшигийн мэрэгжлийнхаа ангиуд руу ороо явчихдаг. Ерөнхийдөө хүүхдүүдийг багаас нь одоо төрмөл авьяас гэж байдаг да хүнд төрмөл авьяасыг л одоо хөгжүүлж тэр хүүхдэд суур одоо хөдөлмөрт дуртай иргэд бэлтгэн л гэсэн зорилготой одоо бид нар багаас нь хүүхдийг ер нь бол суудалтай л болгоод байгаа юм да. Одоо барилгаар бол хундамын тавиад өгч гэсэн үг байхгүй. Дээшигийн хэр хундам зүг байна, барилга зүг явна. Тэрнтэй адилхан хүүхэд сайн сууж сурна хүүхдийн одоо суудалтай болно гэдэг чинь хүүхд цааш сурч боловсрох суурин тавилцчихна гэсэн.
манай хүүхэлдэйн бэлэг дурсгалын ангийн онцлог бол хүүхдүүд маань өөрсдөө загвараа гаргасан загварынхаа дагуу одоо жижигэн бэлэг дурсгалын куклтинууд хийж сурдаг. За ерөнхийдөө загвараа гаргана гэдэг маань энэ жижигрүүлсэн хувцас дизайн загварын анги гэсэн үг. Энэ анги маань болохоор зэрэг эрэгтэй эмэгтэй хүүхдүүд холимог суралцдаг. Одоо эмэгтэй хүүхд гэхээр л зэрэг ойж хатгадаг гэж ойлгодог. Энэ бол үгүй юм аа. Бас эрэгтэй хүүхдүүд бас ойж гэн, хатгаж гэн, хийж гэн, уралж гэн. Дугууланд явснараа нөгөө хүүхдүүд маань гадуур дэмий тэнэх байсан бол цагийг үр бүтээлтэй өнгөрөөж өөртөө одоо хэрэгтэй зүйлийг сурч цагийг маш сайн ашиглаж сурдаг. Дандаа хүүхдүүдийн гин томоогүй яриа одоо тэгэл хоорондоо ингээд ярьж байгаа инээд баясал ерөөсөн манай энэ ордонд дандаа л нөгөө хүүхдүүдийн инээд баясал цалгиж идэг. Монголын Хүүхдийн Урлан бүтээгдэхүүн 30 жилийн төхөжүүдтэй холбогдуулан та бүхэндээ Монголын Хүүхдийн Урлан бүтээгдэхүүн үүсгэн байгуулагдсны 30 жилийн баярын мэндийг өргөн дэвшүүлье. Монголын Хүүхдийн Урлан бүтээгдэхүүнд арьсан урлал, уран сэлбэрийн дугуулангийн багшаар ажиллаж байна. Хүүхдүүдийн маань тухайд гэдэг юм бол өөр өөрсдийнхөө онцлогийг харуулсан бүтээл туурвиж, хар зураг, уран зураг, гоёл чимэглэлийн чиглэлээр гоё бүтээлүүд туурвиж, одоо арьсан хөөмөл, арьсан зураг, тэгээд мөн сэлбэрийн одоо ханы гоёл чимэглэлүүд, бие сэлбэрүүд гэх мэт энэ хүү бүтээлүүдийг хийж, туурвиж одоо сурж байгаагаад нь би илүү их бахархаж явдаг. Энэ хүүхдүүдийг ирээдүйн Монголын урлагийн төлөөлөл болоосоо магадгүй дэлхийд гацтай монголчуудын энэ ур ухаан цаашаа тэлж ирээдүйг минь ингэж гэрэлтүүлж амьдраасаа гэж би бодд юм аа. Уран хаашиллын багш ган уйг байна. За манай дугуулан болохоор 2010 оноос анх Хүүхдийн Урлан бүтээгдэхүүн уран хаашиллын дугуулан нэртэйгээр одоо анх бий болж ирсэн. За өнөө хүртэл амжилттай сайхан хүүхдүүдээ сургаад явж байна. 10 оноос хойш анх бол нэг 10 гараадхан хүүхд сурдаг байсан бол одоо 18 он гарснаас хойш ер нь 80 гаруй хүүхд дугууланд илсэн суралцж байна. Аав маань өөрөө энэ хаашилбар гэдэг зүйлийг хийдэг байсан учраас би бас хажууд нь харж одоо бүр багаасаа харж өссөн учраас энэндээ аюу их хайртай дуртай болсон. Хүн ер нь юмыг одоо хайрлж одоо тэрэндээ дурлж ижил юмыг сайн хийдэм болоо гэж боддог. Тэгээ манай дугууланд бас сурж байгаа хүүхдүүд бол энэ хаашилбарын урлагтаа маш сайн идэвхтэй явдаг. Одоо эндээ айгүй их хайрлж одоо нэг сэтгэлээсээ ханддаг учраас хүүхдүүд нь бас маш сайхан сурдаг. Хаашилбар гэдэг зүйл маань өөрөө маш нарийн ажиллагаа одоо нимба байхыг шаарддаг учраас хүүхдүүд маш нимба ерөөсөө нэг айгүй гоё суугаад юм хийлээ ч гэсэн гоё цэвэр цэмцгээр одоо нямба байдлаар цаас гэдэг зүйл чи өөрөө цагаан чи одоо яг хар цаасаар ажиллаж байгаа ч гэсэн цаас гэдэг зүйл чи өөрөө маш цэвэрхэн талтай юм байдаг учраас маш сайхан цэвэрхэн нямба зангал сурдаг та нэг нарийн ажиллагаатай байдаг учраас нэлийн сайн сууж сурна. Тэгэд тухайн хийж байгаа бүтээлээ бас өшөө гоё хийгээд ах юм бол тэрэндээ хүүхдүүд урамшаад айгүй тэрэндээ нэлээд сайн сууж сурдаг да. Үлдээж чадсан хойш үедээ юм дугарч үлдээж чадсан ямар их гоё юм дээ гэж. Энэ агуу их сууд бүтээл шүү. Энэ урлан бүтээгдэхүүн цаг хугацаанд төрсөн юм бол. Энэ симфонитой адилхан шүү. Энэ гайхамшигтай уран зургуудтай адилхан шүү. Энэ гончиг сумлайгаан симфониуд мөр төрж байгаа симфониудтай тэр явган хулан эрднэгийн зохиосон, эрен шуган зохиосон тэр олон бот номуудтай гэж хэлхэн шүү. Ингэж л хайрлж хадгалж авах хэрэгтэй. Ингэж нандиглж хамт олонний цаг хугацаа энэ ой баярч байдгийн бүдийг тэмдэглэж, ингэж нандиглж баримтгалж түүх болгож хадгалах хэрэгтэй. Ингэж биш ч энэ орлонд хүмүүс орж ирж байгаа хэрэгтэй. Сайхан байна. Үе үеийн удирдлагууд, багш нар, ажилтан ажиллагсад, төгсөгчдөө болон нийт хамт олондоо Монголын Хүүхдийн Урлан бүтээгдэхүүн 30 жилийн баярын мэндийг хүргэж аж аргал эрүүл их сайн сайхан бүхнийг хүсье. За тэгэхээр Монголын Хүүхдийн Урлан бүтээгдэхүүн байгуулагдсанаас хойш одоо 30 жилийн ойг тэмдэглэж байгаа юм байна. Тэгээ би энэ одоо 30 жилийн ойг тохиолдуулаад урлан бүтээгдэхүүн одоо бүх багш нар ажилтнууд мөн энэ төвдөө ирж суралцж байдаг
олон мянган хүүхдүүдтэй би одоо чин сэтгэлийн баяр хүргье. Өөрөөр хэлбэл яг энэ хүүхдийн урлан бүтээгдэхүүн гэдэг бол хүүхдийн төлөө гэсэн тэр сэтгэлийг үнэхээр гайхалтайгаар шингээж чадсан ийм хамт олон. Тэгээ энэ хамт олныг бүрдүүлж өнөөдөр энэ олон сайхан бүтээлээр ингэж Монголынхаа нэр нүүр нь болж байгаа энэ байгууллага бол хүүхдийн урлан бүтээгдэхүүн. Энэ ордонд сурцж байсан хүүхэд багчууд, энд ажиллаж байсан эрхэм хүндэт багш сургууль хүмүүжүүлэгчид тэдний бүх талаар дэмжин ажилладаг байсан хүмүүс байгууллагад чин сэтгэлийн мэндчилгээ дэвшүүлье. Энэхүү гайхамшигт ойг тохиолдуулан 30 жилийн хугацаанд ажиллаж, сурч, хөдөлмөрлөж, ажил мэргэжилтэй болсон үе үеийн ахмад уран бүтээлчид, багш нар, авьяаслаг олон хүүхдүүд, түүний эцэг эх, төрөл садан, үүнийг сонирхон дэмжих гадаад дотоодын байгууллага, нийт хүмүүс төр засгийн хамт олондоо сайн сайхан бүхний хүсэж аз жаргалыг хүсье өрөөё. Монголын Хүүхдийн Урлан бүтээгдэхүүн үүсгэн байгуулагдсны 30 жилийн он баярын мэндийг хүргэж урлан бүтээгдэхүүнийхэн одоо багш ажилчид, сургууль хүмүүжүүлэгчид, аман одоо манай ирээдүй болсон одоо тэнд сурч хүмүүжиж байгаа авьяаслаг одоо хүүхдүүд тэдний одоо эцэг эхчүүдэд одоо бас ойн баярын мэндийг хүргэж сайн сайхан бүхний хүсье өрөөё. За ингээ эцэст нь хэлэхэд бол ойгоо тэмдэглэж байгаа урлан бүтээгдэхүүнийхээ хамт олонд ажлын өндөр амжилт хүсье өрөөё. 子ども芸術センターのブランビレグ館長、先生方、生徒の皆さん、30周年おめでとうございます。 안녕하십니까. 정재남 주몽골 대한민국 대사입니다. 오랜 시간 동안 학부모들과 학생들의 신뢰와 사랑을 받아온 몽골 시립 어린이 예술 창작센터의 30주년을 진심으로 축하드립니다. Хотелось бы пожелать им больших успехов, дальнейших талантливых вещей, которые нас будет радовать, и чтобы они не забывали, где начинали свой путь в мире искусства. I am very happy to know that the Children Art Center of Mongolia will be celebrating its 30th anniversary this year. Bu kurumun 30. yıl dönümünün kutlaması çerçevesinde hem kurumun çalışmasında, kuruluşunda faydası olan, emeği geçen kişilere tebrik ediyorum. Teşekkürler Çocuk Eğitim ve Geliştirme Merkezi. Teşekkürler Moğolistan. 선배찬호 먼저 몽골 어린이 창의력 센터의 30주년 기념을 축하드립니다. Монгол орны гэрэл төрөө бүтдэг болсон хүүхэд багчуудын маань төлөө хамгийн гэгэнлэг, хамгийн бас үр өгөөчтэй, хамгийн үлдэцтэй сайхан ажлыг хийдэг хүүхдийн урлан бүтээгдэхүүн ажилч хичээнгүй, ажилсаг хамт олонд хүүхдийн урлан бүтээгдэхүүн байгуулагдсны 30 жилийн он чин сэтгэлийн халуун мэндчилгээг өргөн дэвшүүлж байна. Монголын Хүүхдийн Урлан бүтээгдэхүүн үүсгэн байгуулагдсны 30 жилийн он баярын мэндийг тус байгууллагын хөгжлийн төвийг бүтээлсэн ахмад буурлууд, нийт багш, албан хаагчид, үе үеийн суралцагч хүүхд багцуудаа өргөн дэвшүүлье. За аливаа улсын хөгжлийг харъя гэвэл тухайн улс одоо хүүхэд багчуудынхаа хөгжилд хэр их анхаарал хандуулж байгаагаас тухайн орны хөгжлийг одоо харж болдог. Тэгэхээр бид нөр өнөөдөр Монгол улсынхаа ирээдүйн хөгжлийг бүтээгч, баялагийг бүтээгч одоо эздийг бид нөр өнөөдөр сурган хөгжүүлж байгаадаа туйлын их одоо талархалтайгаар бахархалтай байдаг. Манай хамт олон бол маш сайхан эрч хүчтэй, сэтгэлтэй, хүүхдийн төлөө зүрх сэтгэлээрээ ажилдаг ийм сайхан хамт олон байдаг. Монголын ирээдүйн хөгжлийг бүтээх, баялагийг бүтээх эздийг өнөөдөр энэ ордонд маань энэ хамт олон маань одоо сурган хөгжүүлж байна. Тэгэхээр үнэхээр манай хамт олонны маань энэ Монгол улсаа оруулж буй, Монгол улсын хөгжилд оруулж буй хувь нэмэр бол их өндөр юм аа. Энэ сайхан хамт олондоо болон багш нартаа мөн одоо мянган энэ ордныг төгсөн гарсан, энэ ордноор дамжин гарсан мянган хүүхэд багшуудаа энэ байгууллагын тулгын чулууг тавилдсан, хөгжлийг бүтээлсэн ахмад буурлуудаа Монголын Хүүхдийн Урлан бүтээгдэхүүн үүсгэн байгуулагдсны 30 жилийн баярын мэндийг хүргэж аз жаргал, эрүүл энх хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн өрөөё.